Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан Автоломбард болон банк бус санхүүгийн байгууллагуудын талаарх мэдээллүүдээс хүргэх гэж байна. Хамгийн ихэнд танилцуулах Автоломбард маань Дэлгэрсүлт компани. Дэлгэрсүлт компани нь автомашин барьцаалан бүх төрлийн зээлийг 20 минутанд шуурхаа олгож байна. Утас 88 75 33 37, 88 5 34 29, 70 тэг 43 44. Сонг банк бус санхүүгийн байгууллага нь автомашин болон орон сууц барьцаалсан зээлийг хурдан шуурхаа олгож байна. Мөн орон сууц болон үйлдвэр үйлчилгээний зориултын объект барьцаалан 3.5% хүүтэй автомашин Lexus 475 70, Land 100 200 барьцаалан 4-өөс 4.5% хүүтэй зээлийг олгож байна. Утас 77.11 79 94, 94 тэг 4 22 32, 94 тэг 5 22 32. Дараагийн танилцуулах Автоломбард маань зээлийн шимтгэлгүй найдвартай туршлагатай түргэн шуурхаа зээлийг олгож байна. Шинээр автомашин худалдан авахар бол 70%-ийг төлөөд 30%-ийг зээлж авах боломжтой. Хаяг 10 дугаар хороолол Хаан банк их төгөл 101 тод. Утас 94 тэг 6 66 66, 89 тэг 6 66 66. Polaris Star компани мөн автомашин барьцаалан зээлийг олгож байна. Үнэлгээ өндөр хүү багтаа автомашина унаад болон гаражид тавих нөхцлөөр зээлийг шуурхаа олгоно. Хаяг 1 дугаар хороолол Саппоро Хаан банкны хажуу тал Цэтэй байрны 401 тод. Утас 90 95 99 95 80 77 тэг 7.11. Баянтэгш Автоломбард мөн 99.11 дугаар болон автомашин барьцаалан зээлийг олгож байна. Машина унаад болон гаражид тавих нөхцөлтэй. Утас 96 63 63 41, 70 тэг 16 32, 88 33 10 77. Дараагийн танилцуулах Автоломбард маань автомашины хамгийн хурдан шуурхаа зээлийг олгож байна. Зээлийн шимтгэлгүй. Мөн шинээр автомашин худалдан авахар бол 50%-ийг төлөөд үлдэгдэл мөнгөө зээлээр авах боломжтой. Хүү 3-аас 6% хүүтэй. Хаяг хаан уул дүүрэг 19 дэх хороолол Апугийн хойно UBC төчөд буудлын 303 тод. Утас 88 тэг 4 55 55, 86 тэг 4 55 55. Max Finance Автоломбард мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашин авнаад явах боломжтой. Хурдан шуурхаа үнэлгээ өндөр шимтгэлгүй. Хүү бага. Мөн лизингийн 70% төлөөд 30% нь 6 сарын хугацаатай зээл авах боломжтой. Хаяг сансрын колонк Ундран Плаза. Утас 88.11 91 тэг 9 95 24 78 78. Diamond Очир банк бус санхүүгийн байгууллага нь автомашин орон сууц хашаа байшин 88.11 болон 99.11 дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг жуулчны гудамж урт цагаан 2 дугаар корпус 2 давхарт 202 тод. Утас 90 79 99 99 91.11 62 75 96.11 62 75. Ундрам Автоломбард нь хурдан шуурхаа зээлийг олгож байна. Автомашина унаад болон гаражид тавиад явах боломжтой. Үнэлгээ өндөр 80% хүртэл бичиг баримт шаардахгүй. Хүү 3-аас 5% хүүтэй. Зээлийг 10 минутанд багтаан шийдвэрлэнэ. Хаяг Баянгол дүүрэг Өргөө кино театрын замын урд Ундрам төв 203 тод. Утас 88 тэг 8 12 99 15 55 86 25 55 55. Алтан нохоо Автоломбард нь бүх төрлийн автомашин механизмыг барьцаалан 1-ээс 2% хүүтэй зээлийг олгож байна. Хаяг Баян зүрх дүүрэг 13 дугаар хороолол халдвартын эмнэлгийн чанхаар утас 99 99 90 50 99 99 89 55. Fuji Capital нь автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр 5 тухтай орчинд зээлийг түргэн шуурхаа шийдэж байна. Зээл олголтын шимтгэлгүй зээлийн хугацаа 12 сар хүртэл бүрдүүлэх материал иргэний үнэмлэх их хувиараа орчны суугаа хорооны тодорхойлол иргэний өмнөхний төц машины лавлгаа 1% Ц зурагтай. Хаяг Автеврийн үндэсний төвийн урд талд нарны зам дагуу байрлалтай Урбаник центр утас 77 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Ихсанч компани мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашина унаад болон найдвартай битүү гаражид байршуулад зээлээ авах боломжтой. Хаяг Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо, 6 дугаар хороолол 12 дугаар байрны 1 тод. Утас 99 59 80 60 86 55 46 41 96 63 73 73. Тайхар Ундраг Инвест банк бус санхүүгийн байгууллага нь автомашин үл хөдлөх хөрөнгө барьцаалсан зээлийг 3-аас 4% хүүтэйгээр хамгийн хурдан шуурхаа олгож байна. Зээлийн шимтгэлгүй. Утас 99 10 72 58. Арт Кредит банк бус санхүүгийн байгууллага нь бүх төрлийн зээлийг шуурхай олгож байна. Үүнд лизингийн зээл 3-аас 3.8% хүүтэй, сургалтын төлбөрийн зээл 3-аас 3.5% хүүтэй, цалингийн зээл 2.5-аас 3%, бичил болон жижиг дунд бизнесийн зээл 3-аас 3.5, шуурхай зээл 3.5-аас 4% хүүтэйгээр зээлүүдийг олгож байна. Хаяг Сүхбаатар дүүрэг 1-р хороо Олимпийн гудамж 12-1 DB Building 102 тод, утас 77 тэгтэг 33 22 88 10 28 58 89 7 28 58. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-р дугаар барьцаалан 3-аас 4% хүүтэй 24 сарын хугацаатай зээлийг олгож байна. Үнэлгээ өндөр хурдан шуурхай Хаяг Баянгол дүүрэг баруун дөрвөн зам төмөр замын удирдах газрын замын хойно Гранд Плазагийн зүүн талд Даян төвийн 6 давхар 606 тод, утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Найз автоломбард мөн автомашин барьцаалан 3-аас 5% хүүтэй хурдан шуурхай найдвартай зээлийг олгож байна. Зээлийн шимтгэлгүй мөн 99 11-р дугаар барьцаалан зээл олгоно. Утас 77 15 20 30 89 тэг тэг 27 97 98 66 66 26. Дараагийн танилцуулах автоломбард маань мөн бичиг баримт шаардахгүйгээр хурдан шуурхай зээлийг олгож байна. Бүх төрлийн Prius 10 11 20 30 маркийн автомашиныг бүх төрлийн Prius 10 11 20 30 маркийн автомашинуудыг барьцаалан зээл олгоно. Зээлийн уян хатан нөхцөлтэй Хаяг Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо нарны тэтмийн эсрэг талд Бэст центрийн 301 тод, утас 88 тэг 4 66 66 86 тэг 4 66 66. CT Partners банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, объект, хашаа байшин болон өмчлөгдсөн газар барьцаалан зээл олгож байна. Бизнесийн зээл болон хэрэглээний зээлийг мөн олгож байна. Хаяг Сүхбаатар дүүрэг хүүхдийн зуу буюу Наран их дэлгүүрийн баруун талын 40-р байранд байрлаж байна. Утас 94 тэг 2 88 99 70 14 48 тэг 8. Cash and Money автоломбард нь Prius 10 11 20 30 автомашинуудыг өндөр үнээр үнэлж зээл олгоно. Хүү 6% хүүтэй 8 сарын хугацаатай. Хаяг Баянгол дүүрэг 3 4-р хороолол Lucky Mart худалдааны төв доторх автоломбард утас 98 18 60 20 70 тэг тэг 75 тэг тэг. Сайн чулуу туллага автоломбард мөн автомашин барьцаалж 3-аас 5% хүүтэй найдвартай түргэн шуурхай зээлийг олгож байна. Утас 77 тэг 7 87 57 91 91 87 57 99 тэг тэг 32 43. Дараагийн танилцуулах автоломбард маань бичиг баримт шаардахгүйгээр түргэн шуурхай зээлийг олгож байна. Хүү 3-аас 6% хүүтэй Хаяг Баянгол дүүргийн 6 дугаар хороо Гүгшүү цамхагийн 704 тод, утас 88 тэг 4 22 22 88 тэг 4 33 33. Бат Тэмүн автоломбард мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Үнэлгээ өндөр, хүү багатай, зээлийн судалгаа шаардахгүй. Автомашин авнаад явах боломжтой. Хаяг Гранд Плазагийн урд Баянгол дүүргийн шүүхийн өөдөөс харсан Монс Имийн сантай барилгын 3 давхарт 304 тод, утас 86 тэг 6 89 88 77 тэг тэг 60 70. Шүрэн Капитал банк бус санхүүгийн байгууллага нь уян хатан нөхцөлтэйгээр бага хувийн хүүтэй бизнесийн болон хэрэглээний зээлүүдийг шуурхай олгож байна. Үүнд хөрөнгө оруулалтын зээл 3.8-аас 4.5% хүүтэй 10 сар хүртэлх хугацаатай жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих зээл, өрхийн хэрэглээг дэмжих зээл, орон сууц, хашаа байшин барих болон засах зээлийг 3.8-аас 4.5% хүүтэйгээр олгож байна. Утас 86 тэг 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 944 86 тэг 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 9 тэг 2 86 тэг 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 2 тэг 7. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонин шин дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номын сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлагын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн ИП-ийг зар мэдээ цэг линкэд хандсанаар онлайнаар худалдан авах бүрэн боломжтой. Та хамгийн сүүлийн 2 дугаарыг банкны картаа ашиглан онлайнаар төлбөрөө хийх худалдан авах боломжтой. Хамгийн сүүлийн шин дугаар маань Мегмар Баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд бэлэн болсон байх болно. Хамгийн сүүлийн 2 дугаараас өмнөх бүх дугааруудыг сонингийн архив хэсэг рүү шилжин гишүүнчлэлээр нэвтрэн үнэгүй үзэх боломжтой. Та ИП-ийг зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шин дугаарт гарсан автоломбард болон банк бус санхүүгийн байгууллагуудын талаарх мэдээллүүдээс хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэнэс.